Энэ сарын 15-ны өдрөөс эхлэн нүүрсний экспортыг эхлүүлэх бэлтгэл ажлын хангах чиглэлийг Эрдэнэс 5 толгой хувьцаат компанид хөргүүлсэн. За ингээд 15-ны өдрөөс эхлэн тээврийн жолооч нар ажилдаа орно. Харин жолооч нар хил давахдаа зөвхөн цонхоор бичиг баримтаа өгч богиний тээврийг хийхээр болсон байна. За энэ сарын 15-наас эхлэх нүүрс экспортыг өндөржүүлсэн бэлэн байдалд тусгай хяналтын дор хэрэгжүүлэхээр болсон байна. Тодруулбал тээврийн жолооч нарыг бүрэн шинжилгээнд хамруулна. Гар хариуцгагч хамгаалтын хувцас дархлаа дэмжих бэлтгэлээр хангахаар бэлтжээ. Жолооч машинаас буулгүйгээр нүүрсээ буулгаад шууд буцаж ирэх зохицуултыг хийхээр хятадын талтай тохиролцсон байна. Одоо энэ 7 оноогоос улсын олцгой комиссийн төвшөнд манай уурхаа дээр болон бусад уурхаа дээр мөн цагаан хаад бусад хил дээр ажиллах юм билээ. За энэ бэлтгэл ажлыг хангаж байна. Экспортын орлого тасалдах, борлуулалтын орлого буурах, үр ашгийн хэмжээ багасах, төсөл хөтөлбөрүүд үйл ажиллагаагаа эрчимтэй явуулах боломжууд хомсдож байна. Энэ бол байгалийн давхцгүй хүчин зүйл Монгол улсад битгээлэл дэлхийд бий болчлоо. Компаний эхний бодлого бол мэдээж үндэсний эрх ашгийн асуудал, дээрээс нь Монгол хүний эрүүл мэндийн асуудал. Тийм учраас энд бол бид эрсдлийн төлөвлөгөөрөө даваад гарах бүрэн боломжтой байна. За Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 1-р сараас хойш 1.6 сая тонн нүүрс экспортлсон байна. 1-р сарын 24 хүртэл нүүрсний экспортыг дасралтгүй явуулжээ. Харин 2-р сард экспорт тодорхой хэмжээнд буурсан байна. За гисэнч төлөвлөгөө дасарч санхүүгийн нөхцөл байдал хүндэрсэн хэмжээнд хүрээгүй гэдгийг хэлж байна. За 1-р сар гэдэг маань бүгд наад хятад ард улсын ардын их хурл тухайн жилийнхээ квотыг тогтоох тухайн жилийнхээ төлөвлөгөөг баталдаг хурлаа 3 сард хийдэг. Иннес өмнө квот тогтоогдоггүй байгаа учраас нэг сард бол жилийн жилд байнга бага байдаг. За 2 сараас өсөж эхэлдэг. За энэ өсөлт маань тодорхой хэмжээнд бол буурсан нь бол үнэн. За тэгтээ төлөвлөгөө тэгтлээ тасраад компани санхүүгийн байдал хүндэрсэн хэмжээнд бол хүрээгүй байна. За онгарснаас хойш Эрдэнэс 5-7 хувьцаат компани зүүн цанхаас 580 мянган тонн нүүрс, баруун цанхаас 1.2 сая тонн нүүрс цагаан хаадан дээр болгож экспортлсон байна.